Аа? Хурдлаа та. Вэ ээж аав хоёр буугаагүй байна. Вагон ирсэн тий. За гялс гялс за. За. За сайн байна уу? А, сайн байна уу? Өөрөө Эрдэнэцэцэгийн дүү юу? Тийм байна. Танай эгч чи одоо яах гээд байгаа юм бэ? Яасан? Аль 5 сарын өмнө надаас мөнгө зээлчээд ерөөс өгөхгүй. Хэдийг зээлсэн? Одоо өгчтэй. За миний дүү нэг баг гэж доромжлоорой заяа. Хоёрын хооронд би 20 30 мянган найраас явчмаар харагдаад байна уу? Тэгээ хэд юм бэ? 5 сая. Энэ ч хүрэхгүй юм байна л даа. Танай эгч чи бүр цайжжээ. Яаж юм? Өөрөө нэхэд гар утас руу залгахаар байна уу, Эрдэнэцэцэг нас бараад удацсан гээд өөрөө ярих юм. Боль гэж хэллээ тэрийгээ заяа. Эртээд бас яасан? Яасан? Хааз ингээ нүүр тууж таарангуутаа шууд нүдээ солиор болгоод зугтаадаг шүү дээ харин ч нэг. Боль гэж хэллээ. Болохгүй бол би хуулийн байгууллагаар явна шүү. Гар үстэй тамаг тамаг нь байгаа шүү, ойлгож байна уу? Биш, уучлаарай хар даа. Манай эгч хар даа бүр багаас бүр балчир наснаас ахуулаад ийм болцсон. Багаас юм гээд өөгшүүлээд байх. Тэгээд эртгэн засаж аваач хичээгээ. За. Барагтай байгаарай зүгээр. Хохирно шүү. Нэг юм асуу идэхүү. А? Манай эгч ер нь хаагуур гол. За битгий баялаад чи. За. Болохгүй бол би хууль цагдаагаар явна шүү. Хэлсэн шүү аа. Нэ. Байна уу? Яачих вэ? Надаас шал танихгүй хүн үрж мөнгө нэхэд ах юм. Та ч одоо хайш юм бэ? Ирж гин үү? За хурдал хурдал хурдал. Үе, сайн уу? Сайн, юу вэ? Та чи юу өмсдөг юм бэ? Ингэж явах бол баригдчих гээд байна. Байна уу? Оо, Эрдэнэцэцэг биш ээ. Өчигдөр цаадах чи байшин дээрээс үсэрсэн шүү дээ. Зүгээр ойлгож байна, ойлгож байна. Яа. Болиоч та одоо, аа? Биш, нэг газараа зүгээр зогсчооч. Нэг газараа зогсож болохгүй байна, нүдлэгдчих гээд байгаа юм аа. Хөөе, ээж аавыг ирэхэд одоо гэр чи идэж явах юм байна уу, аа? Юу байдгийг надад юу байдгийг чи байхгүй ш. Ямар ч мөнгө байхгүй надад. Мөнгө зөнгө байхгүй мó? Оо, нэг мөнгө бол гаргалч одоо. Ой, хайж гээд байгаа юм бэ? Ой. Ой, хайж гээд байгаа машин дээр яах гээд байгаа юм бэ? Ой, нааш машин ой. Ой! 200 мянгыг олчлоо. Яа яа. Яа. За юу вэ сонь сайхан. Тэгвэл тааш надаас мөнгө авахгүй юм байна л да, тий? Байгаа юм өгөөч тэ, байгаас надад мөнгө хэрэгтэй байна шүү дээ чи. За юм уу? Ашгүй дээ. За маа маа маа. За байж нааш шууд авахар нэг жоохон тийм байх чи. Би өглөө өгөн заа юу. За. Найдвартай Сүхбаатарын талбай хүртэл 9 цагт уулзаад урдаас бараа бөндөгд бэлэн мөнгөөр нөгөөд тэгээд заавал маргааш ихт яг тоолоод 9 цагт байж заа юу. За сайхан бол ингэхээр хайртай байдаг юм аа. Яа наа. За. Биш, ингээд та хичнээн мөнгөнд очих ба хичнээн төгрөгийн мөнгөнд очих даа. Өрөнд очих уу? 2 тэрбум. Аа? Ой сонсогч байгаа 2 тэрбум. Ухаан алдмаар юм аа. Биш. Ээж аав хоёр ирж байна ээж. Аль яв. За чи аав байна үгүй юу? Үгүй. Зүгээр яваач та одоо. Өндөр өндөр барилгууд баригдаад их сайхан болжээ нийслэл минь. Уус тийшээ хаятэлсэн өөс тийшээ дайруухан улсын минь чанд эрдэнэ Улаанбаатар сайхан. Сайхан сайхан. Чи намайг эргүүлж байхдаа уншиж байсан шүлэг шүү дээ. Мэдэлгүй дээ чуганц минь. Үгүй, тэр арсантай гүүрний дэргэд байн байн уншаад байсан шүлэг чинь ямар юм байлаа да. Юу штэ. Унагурт сайхан зоотой, өөжим сайхан ташаатай, хөлдөөн жороотой, хүзүүндээ молцогтой гэж. Аргагүй л охинороо байсан байгаа шүү. Унаганы шүлгэнд уяраад явж байдаг ээ. Бараг Улаанбаатарт чи ирээгүй 30 гаруй жил болчихсон юм уу даа хөө? Тийм ээ дээ миний ханиа. Хөө ингэхэд нөгөө нэг хүүхдүүд тосно гээд байгаагүй лүү. Нээрээ хаач хүүхдүүд. Оо аав ээж. За сайн уу? Өө миний хүү. Сайн уу миний хүү? За. Е миний бундгар хүү. За сайн уу ээж? Ай ай ай. За сайн явж ирсэн үү? Сайн сайн сайн. За. Би ямар том болсон юм бэ? Хэдийд ихгүй. 2 сая төгрөг өгч заа өглөө гаал дээрээс бараа аваад шууд суурин дээр нь бөндөл бэлэн мөнгө. Ой, наа чи ээж байна, хөөе. Юу вэ ээж вэ шүү дээ чи юу. За сайн уу? Хэн бэ? Охид чир байна. Эрдэнэцэцэг. Үгүй танихгүй байгаа юм уу чи юу вэ? Чи ямар огцом дэлбэрээ вэ? Дараа ярья. Сайн уу аав? Үгүй миний охин. Юу вэ? Сонь сайхан. Хөөе хөөе хөөе. Хөөе болцгоо хөөе. Чи нэг газараа тогтооч яагаад байгаа юм бэ? Дараа ярья, дараа ярья. За юу вэ? Тайван даа юу вэ? Сонь сайхан. Тайван даа сонин сайхан. Би чи ямар гоё дээл өмсөн мөнгөтэй байгаа юм, мөнгөтэй байгаа юм та хоёр чи? Одоо хэнийд нь очих юм? Ээж манайх руу явъя заяа. Байж, эдийн засгийн хэн барьж байгаа та хоёрыг? Би. Аа, манайд очи. Үгүй чи бид хоёр чи салж явах юм уу? За, дараа уулзъя, тухтай уулзъя. Одоо явъя. Би яараа. Салах хэрэггүй. Би тэгээд одоо уулзсан штэ, ямар ийш. Юу гэсэн үг юм чи, хоёр үг салж явах юм чи. За, салъя гэж салсангүй салаа самаа ихээр салж яанд байгаагүй юм. Би бодоорой. Чи минь би яах вэ? Цай чи цай холдоо толгой тариг чинь иргэн мэдж байгаа биз. Хөндий байсан ч гэсэн салхинд гараараа толгой чи өвдөн шүү. За, миний өвгөн баяртай. За юу, за юу. Би бодоорой миний өвгөн. Баяртай. Явъя аава. Өвгөн. Ямар хэцүү юм бэ? Үу ээ, ямар ядаргаатай юм бэ энэ хоёр чи ойш. Би чамд хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. За, би юм бодоорой доо. За. Яасан хэцүү юм бэ чи? За явъя. Эвлэл төгсгөл. Өвгөн. Би чадахгүй. Үу шээ. Би чи урд нь уулзаагүй байсан юм, хаашаа би энэ хоёр чи ой. Та одоо зүгээр байл даа. Уулзалгүй яг үгүй салж үзээгүй хоёр шүү дээ бид хоёр чи. Би чамдаа нэг үг хэлье. За. Би зөвхөн чиний. Би үрд чиний. За явъя, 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 явъя. За. За, баяртай өвгөн. Баяртай хөө. Би юм бодоорой хөө. За, миний хань би бодоорой. Байна. Маргааш өглөө 9 цагт яг Сүхбаатарын талбай дээр өгье заа юу бэлнээр нэ. 10 сая төгрөгтэй чи юундаа чичрээд айраад байгаа юм бэ чи наа. Нэртэй төртэй хүн биз. Найдвартай шүү дээ, маргааш өгнө. Хугацаа нь угаасаа болоогүй заа юу. За маргааш уулзъя. За баярлалаа, баярлалаа, баярлалаа. Үгүй чи одоо Сүхбаатарын талбай дээр өглөө хичнээн хөл хичнээн сая төгрөг аваачихэр болж байгаа юм. Байна уу? Ох хөөрхий байшин дээрээс үсэрсэн тий. За би биш. Йоо, энэ ингээ өөрийгөө ингээ байшин дээрээс үсрүүлчих ямар аймаар юм бэ? Үгүй чи хүүгээ ловер чи болчихсон юм байна шүү дээ чи. Энэ утсыг тасал, тасал, тасал. Чи энэ гэр орон хараа бүх юм чи хов хоосон. Үгүй ээж минь сэлүүгээ сайхан л байгаа үстэй. Янз бүр ногшоод хог новшоод яах гээд байгаа юм бэ чи? Үгүй чи тэр их мөнгийг яатсан юм бэ? Ээж минь энэ чи би айгүй том юм хийж байна, ойлгож байна уу? Том юм хийхэд бол өчнөө зээл авах хэрэгтэй байдаг. Чи өглөөний 6 цагаас үдшийн 22 цаг хүртэл хүмүүс чи амраахгүй чамаас өр нэхэд байна шүү дээ чи. Мөнгөө яатсан юм бэ? Барилга бариулж байна би энэ чи барилга бариулж өчнөө мөнгө орж байна. Тэгэхийн тулд чи хүрэхгүй байна. Хүмүүсээс авч байна. Барилга. Үгүй одоо миний охин ямар ч байсан хүний мөнгө өгөхөр л юм байна. За хаана ямар барилга? Хаана? Аа, Сүхбаатарын эсрэг талд, Сүхбаатарын талбай эсрэг талд нэг Ленин клубын хажууд нэг ийм барилга байна шүү дээ. Тэр чи би бариулж байгаа шүү дээ. Үгүй чи заавал Жанжин Сүхбаатарын талбай руу ингэж барилга бариад тэ чи. Яах вэ? Тэгэл зарагдал мөнгөтэй бол хоёр талд нь ийм барилга барьчих тэгэл болно үстэй энэ чинь. Миний хөө чи одоо болиод өгөл дээ чи. Би байхгүй шүү, би байхгүй шүү, би байхгүй. Энэ ямар хэцүү амьдралтай яаж хэцүү юм бэ чи яасан? За сайн байна уу та? Сайн байна уу? Яасан бэ эмээ? Юу ч гэвтэй. Эрдэнэ цэцэг байхгүй. Наа даргаа та хэрэгэлцэн шүү дээ. Мүү тэгсэн үү? Давс байвал өгөөч. Юм гуугаагүй юм уу? Гүү давс гууж байна. Шаал дэмий хүний арга хэрэглүүлж чинь чи. Эрдэнэ цэцгээ миний охин давс байна өгөн. Ээ чи бид наадах чинь занг гэж хэлдэг штэ. Би танд тайлбарлаа байсан. Занганд орчлоо. Сайн байна уу? Луувар чинь баригчлаа. За сайн байна. Сайн ажил сайн уу? Юу байна? Өрөө өглөө та байх вэ? Хурдан өглөө. Үгүй шүү. Ёстой өгч. Үгүй шүү гэдэг та яасан хүнийг боддоггүй бай. Аргаа ураа би ингээ хувцас солиод ирж штэ дөрөв хувиргаад ямар хэцүү юм бэ? Тасархай арга биш. Янз бүрийн арга үйл ихтэй зааж өгөөрэй. За юу. Үгүй та өрөө өгөөтгөл Одоо өгч одоо өгч ээж. За өгье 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 өгье. Хичнээн төгрөгийн. 5 сая. Сүртэй юм бэ чи утас байна уу? Байна. 5 сая төгрөгийн төлөө чи яагаад байгаа юм чи? Одоо ингээл нам уцтаал нэм авна шүү дээ. Сонсч ээч. За. Байна уу? Үгүй 5 сая төгрөгөөр ирж аваач чи овоолчод байгаад юм уу юм уу? Хаашаа юм бэ та нар чи одоо? Мөнгөнд дургүй юм уу та нар чи хаашаа? Баригдсан! Йой, болилдоо та хоёр ямар хайшаа юм бэ? Ямар хайшаа юм бэ? Энэ өрөө өгөлдөө яах гэдэг юм бэ? Өө чи энэ хүний мөнгө яачдаг хүүхэн бэ чи? Аа? Та нарыг тэжээх гэж явсаар байгаад би ийм асуудал хүрсэн. Тэгж ярих юм уу? Намайг тэжээс хэрэг чи. Тэг тэг яагаагүй. За харж байгаа чамаас ээжийг алгадлаа шүү энэ хар. Энэ чамаас болсон шүү за. За чи харж. Их охин хоёр чамаас болж байгаа шүү. Энэ хар, энэ хар. Чи гэрч шүү чи. Болоо, боль, боль. Наа даргаа та хоёр бас хэрэгэлцэн шүү дээ. Яах гэдэг юм бэ? Ээж Ямар хайшаа юм бэ? Нэг юм боддоо. За эмээ мөнгө төгрөгийг төлж бараг дурдгүй яг. Тэгэхээр хамгийн гол нь ана Эрдэнэ цэцэг чамаас мөнгө зээлсэн үнэн гэсэн. Тийм одоо гарын үсэгтэй тийм ээ. Хуулийн өмнө очиход тийм нотлох бичиг баримт байна уу? Байлгүй ядгийг чи. Ээж минь байгаад яах юм бэ? Та яаж чадахгүй шүү дээ. Тэргээр яах гээд байгаа юм бэ? За энэ байна даа. Гарын үсэг нь энэ байна. Тамга тэмдэг нь ингээд байна. Энэ гарын Тий, үсэг. танай охины чинь гарын үсэг энэ байна шүү дээ. Тамга тэмдэгтэйгээ ойлгосон. Эцсийн арга шүү. Хүй! Хүй! ээ! Үгүй та чи одоо яаж юм бэ? Болохгүй шүү дээ бас ингэж. Зайлар нотлох баримт байхгүй. За яасан? Заргалдаад мөнгө олоод аваарай. За гайгүй би та нарыг. Яста. За яста амьдрал өгнө яста цоглог амьдрал шайн. Яас ямар талархах аргагүй хөөе. Добр миний арга. Аргаа бараад насны бөгсөндөө бидний гарын үсэг дээр явж байгаа юм. Ээж минь дээ чи хоёр барилга барих арга байна хөөе. За одоо цоглог амьдрал одоо цоглог амьдрал ш. Одоо би чадахгүй шүү, чи өөр аргалаарай. За тэгвэл би шоронд явчих л даа. Би явчих. За бай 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 бай. Чамайг соронд суулгаж байгаа би идээ сууж юм. Би байхгүй шүү байхгүй. Яана нэг цайгаа заруулчаа дараагийнх нь идэх юмсаа яана. За эмээ. Эрдэнэ цэцэг байна уу? Байхгүй. Яач тийм бэ? Мэдэхгүй. Эрдэнэ цэцгээс чи болоо манай дэлгүүр дампуурчаад би яах юм? Эмээ нүрийг барагдуулна. Хамгийн гол нь чамд Эрдэнэ цэцэг чамаас мөнгө зээлсэн үнэн гээд. Хуулийн өмнө очиход гэрчлэх тийм гарын үсэгтэй бичиг баримт байна. Байна. За тэрийг өвзүүлчих эмээн зохицуулъя. Одоо арай л дөнгөхгүй маань дээ. Ер нь явж явж унд нь тээглэх юм шиг байна. Эмээ би одоо яах юм бэ та нэг бодол доо эмээ. Эрдэнэ цэцэг чи ямар хэцүү юм бэ? Мөнгө өгчгөлдөө би одоо дэлгүүрээ босгомоор байна штэ. Ээж. Та ордоо танд 2 3 үг хэлье гинэ. Яана боломжгүй үед ороод ирвүү дээ. Нэг иймэрхүү юм болчол байж л. Яана уучлаарай. Миний охин наад бичиг баримтаа аваад яваа. За. Ямар хэцүү үеэр ирдэг охин бэ? За уучлаарай.